За, бүгдээрээ сайн уу? Миний бичлэг тавтай морил. Та яг одоо хэрвээ ямар нэгэн зүйлийг эхлүүлмээр байгаа бол, эхлүүлэхийг хүсэж байгаа бол та төгс цагийг өөрийгөө бэлэн болохыг, эсвэл таны орчин нөхцөл бүрдгийг, эсвэл байгаа асуудлуудтай нь аяандаа арилгахыг хүлээж байгаа бол тэр бол хамгийн буруу зүйл. Яг гэвэл тэр зүйлийг арилсны дараа ариллаа гэж бодох юм бол дараа нь дахиад нэг өөр асуудал гараад ирэх магадлалтай. Тэгээд та яг тийм төгс мөчийг хүлээсээр агаад таны бүх цаг яваа, сүүлдээ та тэр мөрөөдөлдөө шантраад өгөх эрсдэлтэй болохоор та ямар нэгэн зүйлийг таны оюун санаа нь тийм зүйл хий гэсэн бодол орж ирсэн бол та зүгээр л яг одоо эхлээрэй. Би ч гэсэн YouTube суугаа шууд хий гэсэн бодол орж ирээд тэгээд хийж эхэлсэн. Хэрвээ хийгээгүй байх юм бол би одоо зүгээр л байж л байгаа. Тэгээд миний бичлэгийг нэг хүн үзэхгүй байгаа ч гэсэн яасан ч бас бууж өгч болохгүй. Та эхэлсэн байна гэдэгтээ нь өөрөө маш том амжилт болохоор танд ямар ч хэцүү байсан ч бууж өгч шантарч болохгүй шүү.